баярт хэлцүүлэг явуулж төсвийн гүйцэтгэл болон байнгын хороотой ивэлсэн санал дүгнэлтийг хэлцсэн нэгтгэн гаргасан дүгнэлтэд та бүхэндээ танилцуулж байна. Үндэсний аудитын газраас Монгол улсын 2023 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэлд аудит хийж улсын хуралд ирүүлсэн дүгнэлтээр төсвийн тэнцвэрчүүлсэн нийт орлого болон тусламжийн дүнг 23 их 80 294.9 тэрбум төгрөг, нийт зарлагыг 22 их 80 509 тэрбум төгрөгөөр нэгдсэн төсвийн тэнцвэрчүүлсэн тэнцэл 785.9 тэрбум төгрөгийн ашигтай буюу эерэг үзүүлэлтэй байгааг баталгаажуулсан. Түүнчлэн төсвийн хүрээний мэдэгдэл, төсвийн төсөөлийн тухай хууль тусгасан эдийн засгийн үзүүлэлтүүдэд тухайн жилийн төсвийг батлахдаа өөрчлөлт оруулж байгаад анхаарал хандуулахыг төлөвлөсөн байна. Төсвийн зарлагын үлтийн дэд хорооны хуралдаанаар төсвийн гүйцэтгэлийг хилцэх үед улсын хурлын гишүүн Ган Зориг татвар төлөгчөөс татварыг үл барах журмаа хураан авч бүрдүүлсэн төсвийн орлогыг нөгөө талдаа улсын төсвөөс үр ашигтай захиран зарцуулж байгаа хэсэг, төсвийн зардалны эдийн засгийн өсөлтийг дэмжиж байгаа хэсэг, үр ашиггүй урсгал зардлыг үе шаттай бууруулах арга хэмжээний талаар, зогсон байгаа төсөл хөтөлбөрийг дуусгах арга хэмжээний талаар, Монгол банкны болон төрийн сангийн чөлөөт мөнгө үлдэгдлийг тодорхой тасгах, хэрхэн оновчтой удирдах талаар улсын хурлын гишүүн Батжаргал байнгын хороотын санал дүгнэлтэд тусгасан саналыг нэгтгэн цаашид хэрэгжүүлэх арга хэмжээг тодорхой болгох, ирээдүйн өв санд төвлөрүүлэх орлогыг дотоод төвлөрүүлсэн хэсэг талаар гадаа зээл тусламжийн санхүүжилт 80% байтал явцсан 40% байгаа шалтгааны талаар, төсвийн байгууллагын болон төрийн өмчит компаниудын өр авлага нэмэгдсэн шалтгааны талаар, эрүүл мэндийн даатгалын сан алдагдалтай байхад өглөг нэмэгдсэн шалтгааны талаар, улсын хурлын гишүүн Заяа Бал уул уурхайн биеэрчийн үйл ажиллагаа олон улсын жишгт нийцж байгаа хэсэг талаар, төсвийн байгууллагуудын одоогийн чиг үүрэг оновчтой байгаа хэсэг, төсвийн нийт зардлын өсөлт нь төсвийн доктортой байдлын тухай хуулийн шаардлагыг хангаж байгаа хэсэг, макро эдийн засгийн үндсэн үзүүлэлтийн төлөвлөлт зөв хэсэг талаар, улсын хурлын гишүүн Баясгалан эрүүл мэндийн даатгалын сангийн зарцуулалтад илэрсэн зөрчлийн талаар, төрийн албан агчийн цалингийн тогтолцоог олон улсын нийтлэг жишгэд нийцүүлэх талаар, ажлын байрыг нэмэгдүүлэх татварын бодлогын хэрхэн хэрэгжүүлсэн талаар, улсын хурлын гишүүн Цогтбаатар төрийн өмчит компаниудын засаглал менежментийг сайжруулах талаар баримтласан бодлогын талаар, хязгаарлалтад дүнгэлт авсан төсөв зарцуулагчдад авсан хариуцлагын талаар, эрүүл мэнд болон нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг Чингис хаан Капитал банкнд байршуулсан асуудлын мөрөөр авч хэрэгжүүлсэн арга хэмжээ хариуцлагын талаар, улсын хурлын гишүүн Баярмаа аудитын байгууллагын гаргасан дүгнэлтээр төсвийн сахилга бат алдагдсан хэсэг, татварын төлөгчдийн мөнгийг үр ашиггүй захиран зарцуулсан асуудлын талаар, гадаадын зээл тусламжийг ашигласан төсвийн ерөнхийлөн захирагчид үр дүнгээ тайлгандгүй талаар, концессийн иргэн төлд хөрөгжилтийн талаар, улсын хурлын гишүүн Батбаяр улсын хурлын төсвийн зарлагын ялтын дэд хорооны 2023 оны 7-р сарын 7-ны өдрийн Монгол улсын ерөнхий сайдад хандсан албан бичгээр Монгол улсын 2022 оны гүйцэтгэлтэй холбогдуулан сөрөг буюу хязгаарлалтай төсвийн ерөнхийлөн захирагч нарт зөвх арга хэмжээ авсан хэсэг талаар асуулт асууж хариулт авсан болно. Дэд хорооны хуралдаанаар улсын хурлын гишүүн Булган Туяа төсвийн захирагч нар дахин алдаа дутагдал гаргахгүй байхыг анхаарах, эрүүл мэнд болон нийгмийн даатгалын сангийн хөрөнгийг арилжааны банкнд байршуулсан асуудлыг түргэн шийдвэрлэх, активийн удирдлагын болон дотоод аудитын чиглэлийн хууль эрх зүйн орчин боловсруулалтгүй болох, улсын болон орон нутгийн төсвөр баригдаж байгаа үл хөдлөлгийн төрөнгийн бүртгэлийг сайжруулах талаар улсын хурлын гишүүн Заяа Бал засгийн газрын 2024-2028 оны үйл ажиллагааны хөтөлбөрт туссан төсөл хөтөлбөрийг улсын төсөвтэй уялдуулан хэрэгжилтийг бүрэн хангах, Монгол улсын 2023 оны төсвийн гүйцэтгэлийн өхөрх үр дүн бодиттой хэрэгжсэн хэсгэд анхаарч хөгжлийн төлөө хамтран ажиллах шаардлагатай байгаа талаар тус тус үг хэлсэн болно. Монгол улсын 2023 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай Монгол улсын их хурлын тогтоолын төслийг нэгдсэн хуралдаанаар хилцүүлж батлуулахыг төсвийн зарлагын хяналтын дэд хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олох дэмцээ. Монгол улсын их хурлын гишүүд ээ, эрхэм гишүүд ээ, Монгол улсын 2023 оны нэгдсэн төсвийн гүйцэтгэл
Засгийн газрын 2023 оны санхүүгийн нэгдсэн тайлан Монгол Улсын 2023 оны төсвийн гүйцэтгэл батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн 2 дахь хэлэлцүүлгийг явуулсан талаарх төсвийн зардалгын дэд хорооны санал дүгнэлтийг хэлсэн тогтоолын төслийг баталж өгнө. Анхаарал тавьсан баярлалаа.